За сайн байцгаана уу. Өдрийн мэнд. Өглөөний мэнд. Шөнийн мэнд. Хосын реакшн эхэлж байна. Баяртай. Хасаа реакшн шүү. Уг нь бол реакшн. За. Бэлгээ үздцгээе. Ой ой. Ой ой. Hey guys, I can't go. No, I'm okay. I'm just pretty decent. Ер нь яг ингэдэг гэж. Би бас ашиггүй мөн үү. Тэгээд ихтэй ямар ч юу контракт байсаас зөгчин тий бас хаширт. Мэн хаширт. Яг амар гоё нарийнхаа ингээд контра 50 даа гэж 50 гот гар мар хөдлөөд ингээд жоо илүү гарах чинь. Дүнд илүү гарахсныгаа тэгшлээ дээрээс нь 6 гот нөө контр ч өргөн болоод. Тэгж яа дахиад нэг өө гарах чууд дахиад өөгөө засахсараад нөө контр нь ингээд томорсон. Тэгээ дээшлээ дээ. Тэгээ арайч ингээд тухаа бүтэн бодож явж байгаагүй тэгвэр. Гэхдээ чи чи хүн миний хажуу нөө жолоо барьж ах чи ингээд хажууг нь нүрэ ингээд бутаад идэв гэсэн. Тэгэл би ингээд алмаар амар эргүүлээл донслуулж мас. Чи тэ сохолмоор гэдэг юм уу? Ямар амар албаар гинэ. Иймэрхүү бас контр тавьдаг хүн байна аа бас зарим нэг юм тийм хүмүүс. Хаа ингэ тавьчих гээд итгэж үгүй ч. Аазууд ингэ нэг амар ингэ хад түрхснэгээ нүдэнээс нь чи алга болчихдээ тэр их үдчихлээ шв. Мөнгө ихнэрийнхэн нүдэн дээр контр тавьгуул чадах уу? Чадна шв. Би ч одоо мек ап дээр орж исэн юм чи манай мэрэгжилч. Сэрэс тавьж үдчих чаагүй юм биш. Аа би тэгтээ тавьж чадна ингээл. Ингээл тавьчихсан. Тийм чи хингээд аа тэр нэг супер гэр бүл үуч нэг юм тавьчихсан шүү дээ. Хаа яг тэр шиг л. Өөрөөр өөхгүй тавьчихсан тий. Тэгэхээр бас энийг харж байгаа ирчүүд ах юм бол бас эмгтээчүүд нь хажууд нь нүрэ бодоо явьжвал зөөлхөй яваарэ. За яа нүв. Нэг хүүхдээ олно гинэ. Аа чи шууд хараал мэдчихэж байгаа юу? Бага хөхтэй ингэ тоглолдог байла. Аа нөө хэдэн хүүхдээ болох? За. Аа тий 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 тий. За энэ нэг хүүхдээ бол за энэ мундагч. За энэ мундагч зүгээр юм уусна да. Хамгийн гоё амт та мундаа байла. Энийг эддүүс 100 төгрөг лөө 50 төгрөг лөө. Эсрэгт. Энэ нэг уудаг юм байна. Нэг юм задлаад уудаг за. Энэ махны машин. Энэ юусе одоо байхгүй болсон л тээ. Махны машин. Махны машин байна. Энийг үрч одоо цагаан сарын бууз одоо машин гэдэг байла. За энэ бол аюу ойрхон байла. Энэ уул уул боовны гурилыг бол зөндөө. Машинд жилаад молко байна. Псүү ши молко гэсэн. Псүү штий. Тө. Шарсу. Үнэтэй шарсу гэдэг үг. За анх одоо ийм шарсу гэж байдаг гэсэн. Шарсу байдэр гэл гэдэг байлаа. За молког бол нэрээ зүгээр амаараа л уудаг байлаа. Болонд хоёр тэнд нь цоолж байгаа сохта төвц гэж байна тий. Одоо энэ бол жинхэнэ одоо байна да. Тэн төснүүд байхгүй болсон тий. Тэ энэ сансрууд сансрын төснүүд штий. Тэгэхээр мэдчихээн. Чим байна. Нүгээр явдаг байлаа. Одоо энэ минь хэлийг юм хүн ш дагнаад мэдхгүй тээ. Mortal Kombat байна. Kombat Mortal гэдэг үс байна. Mortal, Mortal. За энүүгээр л зөв хөлт тоглодог байсан. Mortal Kombat амар тоглодог тээ. А энийг бол мэдтгэ. Энийг бол сайн мэдтгэ. Хүүхэд насны дурсах. За энийг бол тоглож байлаа. Йоо, тэрийг тоглоход өстө тэр пүүзэл гоё юм гээд. Йоо, амар амар тээ. Би бол твиг бол нэг тоглож байгаа юм гээ. Би бас тоглож байсан, тоглож байсан. Твиг үү? Тийм. Тэ энэ эмхтэй хүүхдийн бөөр өвднө гээд. Твиг үү? Тэ баарын л хүүхд насны л өнүүд байна дөө. Ийм гутлууд бол энэ бол 80-аад оны яг стил юм. Бин тамир өмдөн дээр. Энэ дараагийн цаг бин тамиртай хоёр ингэ үсч тийм. Бас нэг иймэрхүү юм үүсчихсэн талгаагаа ш. Хар чавга 50 төгрөг өгдөгс. 20 төгрөг өгдөгс. Харин чавгад. Энийг олж итгэн саа. За энэ чавгай чи бол тест сайн эдсэн. Бара энүүгээрээ гүйлгэлтлээ л эдсэн. Ясмастай ажиллаж байна л үүрээ. Энэ ста байлаар бох. Энэ бох миний ломбыг сух татсан байдгийн. За энэ нэг өвнгийг валер амттай бох байсан. Харин бох бай. Тетрис байна. Энэ тетрис бай. Надад байгаагүй. Тетрис. Тетрис гоё шүү. Ста гоё. За тетрис. За энэ чи бас тоглолтог байла нөгөө. Яг хамгийн сүүлийн үеийн 19 бил үү 10 бил үү. Тэ паузлж чагаал, паузлж чагаал, паузлж чагаал тоглолт гэлээ шүү дээ. Чи зэр чавгыг яаж хийдэг гэсэн юм бэ?
Чавыг ичээл тэгэл бүгдийг халаагалаа л нөгөө доторх юуг нь. Уутын эргүүлж байгаа л долоо бол. Хүүхэд. Уутын эрэг багч. Тэгэж иддэг байсан гэж. Юу үл иддэг байсан. Долоо ч юм. Би за бүгдийг л эргэлж ирсэн. Бүгдийг нь мэдэх бүр яг бидний амьдралтай хамгийн ойрхон юм уу тий. Энд гэхдээ бүгдийг нь мэдээд тахлаар бид нар хөшин гэсэн үг үү? Тийм ээ, бид динзаврын үеийн. Hiya, would you rather choose the money or the rose? The money, to be honest. Why did you choose the money? Мөнгө сонгох уу, сарнайг сонгох уу гэж. Okay, perfect. Have a good day. Hiya, would you rather pick the money? Oh, that's... Hey, man, money or the rose? Take it. Why did you choose the money? Okay, have a good day, man. Энэ зүгээр сарнагийн авсан бол дахиад илүү мөнгө хөстэй байсан болов уу? Энэ бол анзаар аруу зүйсэн. Оо, мөнгө дэлгэр гэдэг юм ээ. Зүгээр мөнгө сонгос. Money or the rose? Money. Okay, take it. Why did you choose the money? You know, money, you wouldn't choose money. Exactly. Exactly true. Have a good day, guys. Yeah. Hey, guys. Энд яа мөнгө сонгосон шасуу. Дан чуугас мөнгө авчих юм бол мөнгөөр 10 сарнд авчих. Тэг болоо. Мөнгө зүтээгээд байгаа юм даа. Дан мөнгө нь авчих. Ямар сони те. Тэгвэл бар сарнаа сонгочих. Би хүүрээ. Why did you choose the money? Гол дээгэр юм даа. Мөнгө нь авчих юм бол өөртөө хангалттай сарнаа авчихна гэж штэ. Сэрглийн юм дээ. Хөөе сэрглийн. За чи юусэн бол алийг сонгох уу? Тэгэд яагаад? Би байсан болов. За одоо амар романтик явжсэн бол сарнагийн сонгох байх. Амар юутай мөнгөний проблемтэй стресстэй ч шууд л мөнгө сонгоно. Би зөв мөнгө сонгоно уугас. Мөнгө сонгочих юм бол наа мөнгөөр чинь баг 10 сарнаа чахвар шүү дээ. Унааг. Чи юу гэн сонгох юм? Мөнгө төстэй биш нэ. Мөнгө сонгоно, мөнгө сонгоно. А бүр цаг мөнгө төстэй шээ. Юу чи хийх гэж байна? За юу гэнэ? Гүнээ. Би сарнаг нэг. Нэг залуу сарнаг нэг ганц залуу сарнаас нь. Мөнгөний хашилтай. Тухайн үеийн нөхцөл байдал айгүй хамаарх юм байна. Одоо нэг залуутай амар гоё болсон юм бол зөөл ингээл те. Яа нэг залуу гэсэн. За, мэдгүй ямар нэгэн болцоо явж байгаа юм. Та чиштэй арай. Энэ хүн дотроо юу гэж боддгийг мэдлээ. Хин бол ингээ романтик байж хаад те. Хүн ингээ та сарнаа ах уу мөнгө ах уу гэвэл хинчгэл ингээ амар сэтгэл тогтсон байгаа учраас сарнааг нь авъя гэж хэлэл авна штэ. Тэхүү өөрөө. Тэгин. Тэхгүй бол нөгөө залуугаас ичэн штэ мөнгө авахасаа. Тогол. Хүмүүс ичэхгүй аваал штэ. Утцсан асууд ахгүй. Шинэхэн асууд бол мэдээж хоёулаа уяла. Сарнааг нь авъя л гэж хэлэн штэ. Тийм үгүй. Би нэг амар тийм сарнаа мана төвтөрл юм бас бишээ. Тийм шүү дээ. Тэгэл би суусан баг. Дүш. Таасан. Нэг бол зөндөөс сарнаа цэц өгчээс. Аа, бодлоо. Зөндөө ч ихшгийг нэг л одоогүй. Угаас өгчгүй. Ямаа шүү дээ. Тэгэл. Тийм шүү дээ. Нэг л одоо өгсөн юм. Одоо энэ доор хүмүүс баах юм бол энэ төлөөд энэг залуутай яах суусан байна гэдэг л байна. Бас төлөөд. Надад бол тэр утгаар явж зүгээр би шууд мөнгө сонгоол тэгээд тэрнээс ч гоё цэцэг аваад тэгэл эрт өгсөн бохоггүй. Санаат. Юу гэсэн юм? Нэр би тэхэл байсан. Би бол зүгээр ани тухайн өдөр тийм happy хад жаргалтай тийм сэтгэл санаа фүүл тийм байв л яг цэцгийг сонгож багддаг. Тэр бусад үед бол мөнгө л хэрэгтэй шүү дээ. Мөнгө хэрэггүй гэж бол юм байхгүй шүү дээ. Ер нь л. За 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 за. Яа миний ер нь нэг залуутай гээлсэн зүгээр амар эмзэглээд байна уу? Шас сон санагчл. Би хартай хүн л дээ. Төвшө хартай хартай. Аа? Аа. За зэрэг. За энэ зургийг хараа юу боддог ч. Хөө яас хөөхийн. Ингээ нөгөө одоо дагна хүртэл ингээл хурж ирээл. Намаа гаднаас ороод ирэх ингээл хурж ирээл гойноос тэрвэл дээш ингээл харддаг тий. Нэг хурж чаддаг тэр мэдрэмж аа байхгүй. Ирээдүйн төлөө одоо дайнд төлөө алдсан байна шүү дээ гэж хэлж болж байна. Эсвэл бол ирээдүй маань бас хөгшин янз бүрийн үед бол ингэж төвшөж тулгуурлана үр хөөхт гэдэг ч юм уу тий. Ер нь бол гэхдээ тэгэл
үр хүүхдтэй хүн тэгэл жаргадаг аль тэрний л нэг юм л байлаа. Тэгэл ч юм байна. Хм. Question box дээр яг айсан шүү дээ, тэ? Тэр нөгөө хоёр хүүхдтэй ээж нь яг гарсан шүү дээ. Тэр шиг хүн болгон хоёр хүлтэй хаалбгүй, хүн болгон хоёр жигтэй хаалбгүй, тэ? Тэгэл энгийнээр тэрийн энгийнээр л хүлээг даах шүү. Чад болмос. Заавал тийм. Ийм байсан ч гэсэн энгийн бидэртэй адилхан л сэтгэдэг адилхан л хүмүүс болохоор тийм амар юу байхгүй л. Эмэдгүй нэг Ирак мар тэр нэг жоон даймантай газар юм. Энэ Монгол шүү. А? Монгол. Тийм. Тэг нөө ялангуяа нөө хүүхэд чинь нөө эцэг гээ илүү гэсэн нөө сэтгэлтэй идэг гэдэг утгаараа бас. Нөө үр хүүхэд ингээ бүтэн болоод чадчих жоох байхгүй юу? Би нөө бараг сар гаран юм тахтай байсан болохоор одоо таягийг бол хараа л амар дотн ойр санагдчихэж штт. Утахгүй бас дахиад таягтай явна тий. Дахиад нөө хадаасаа ахуулгаараа таяг буцаа би зөөх бах тий барих бах. Тэгэхээр таяг бол нэрээ маш их төвчээр ирээд юм лээ. Хүн гадна талаасаа биеэ хөгжүүлэх хэсээ илүүтэйгээр тэр сэтгэлээ илүү их одоо дархлаатай сэтгэлээ хөгжүүл сэтгэл нь их сэтгэлийн тэнхээтэй гэдэг байгаа шүү дээ тий. Тэр булчингаа их сайжруулах юм бол хүссэн үсээгүй тэр хүн гадна талаасаа маш гоё харагддаг юм байлээ тий. За мод цоо үедээ хэн төрүүлж буул гэдэг вэ яа? За мод цоо үедээ бол манай гэр бүлийн зүгээс бол хамгийн түрүүнд буулт хийдэг хүн нь бол бид хоёр хоёулаа өөрсдөө байгаа. Яна би төлхөө буулт юм. Яна энэ хөөстэй цаг эндэрж явд юм байна. Таг энэ. Би дандаа буулт идэв штэ арай. Үгүй би штэ. Яг ингээ хувьчлах юм бол заа нэг 60 40 л харьцаатай баг. А яг гоо хувьчлах юм бол тэгтээ дээлийн хин бол би буулт идэв штэ. Үгүй 60 нь биш. Би буулт идэв юм а. Ээлжлэл. Ээлжлэл. Ян зүрдээ. Эл би их хэвчлэл бод энэ. Яг л тав тавлах. Ярихид. Тэгээ янз бүрдээ тэгээ хиний буруугаас шалтгаал штэ. Миний буруу бол минь. Тэгээ ер нь бол овоо босгох бас шаацгаа юу нсэн бай гэдэг байна. Тэгтээ ер нь бол ахуулаад ирэлтэх гэнэ. Ер нь хэрүүл бол ер нь лайлал талтай юм байгаа л хэрэлтэж байгаа л гэж үздэг. Би нэг хурдан нутг уур гардаг учраас болт хийдэг юм да. Тэгээ хамгийн амар нь гол үндэс нь өөрөө байдаг. Тэ. Эхлэлч гэдэг үгээр төрүүлж уушлах байх тийм ээ. Чи үчигш. Аа, гоо хиюун яна гэдэг шүү дээ. Хин буулт хийд юм бэ гэдэг шүү дээ. За чи. За за, энэ дугаар ингэ дуусгая. Тэгээд энэ дугаар их үр өгөөчтэй сайхан дугаар байлаа. Баяртай. За, баяртай. За, баяртай. Дараагийн дугаар уртал баяртай. Баяртай.